Монгол улс өнөө хүртэл тасралтгүй ажиллаж 40 жилийн түүхийг бүтээсэн Эрдэнэт үйлдвэрийнхэн өнөөдөр ойн баяраа тэмдэглэж байна. Улсдаа орон нутгтаа баялаг бүтээгч уур хаачин хамт олонны амжилтыг төр өндрөөр үнэлж, Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар Эрдэнэт үйлдвэрийг Сүхбаатарын одонгоор шагналаа. Эрдэнэт үйлдвэрийн 40 жилийн түүхэнд олон амжилт бичигдэнэ. Улс болон аймаг орон нутгийн төсөвт оруулдаг орлого, төлдөг татвар, ажлын байр, нийгмийн хариуцлага гэд амжилт бүрийг тоочвол 100-аар тоологдох ботном болохын дамжиггүй. Хамгийн сүүлийн тоо мэдээлэлээр л гэхэд Эрдэнэт үйлдвэрийн хамт олон оны ихний 5 сард орлогын төлөвлөгөөгөө 12.3 хувиар давуулан биелүүлж нийтдээ 912.6 тэрбум төгрөгийн орлоготой ажилласан байна. Улсын болон орон нутгийн төсөвт нийтдээ 320.5 тэрбум төгрөг төвлөрүүлснээс улсын төсөвт 282.6 тэрбум төгрөг, орон нутгийн төсөвт 20 тэрбум төгрөг, нийгмийн даатгалын шимтгэлд 17.9 тэрбум төгрөгийг тус тус төвлөрүүлжээ. За энэ бол эрдэнчүүд, эрдэнтийн уур хаачид бидэнд асар их урам зориг хайрлаа эрч хүч өглөө. Тэгээд энэ төр засгийнхан хайр халамжийг, энэ үнэлгээ хүндэтгэлийг Эрдэнтийн уур хаачид бид бүрэн дүүрэн дааж улам эрчтэй хүчтэй хичээж ажиллах болно. Үйлдвэрийн хувьд бол анх 4 сая тонн хөдөр боловсруулах хүчин чадалтай байжгаад одоо 32 сая тонн хүрэх одоо зорилготой хүрэхээр ингэж амжилттай сайн ажиллаж байна. Энэ бол монголчуудын одоо техникийн хувьд, инженерингийн хувьд бол том амжилт гэж үзэж болно. Дэлхийн хэмжээний 32 сая тонн хөдөр боловсруулдаг үйлдвэртэй болж байгаа. Эрдэнэт үйлдвэрийн хамт олон ойн баярын жилээ өгтөж чөлөөт бүхийн улсын аврах шалгаруулах тэмцээнийг зохион байгуулж, дэлхийн болон олон улсын чансааны 25 байгууллагын 300 гаруй тамирчид тус тэмцээнд оролцсон юм. Мөн үйлдвэрийнхээ дулааны цахилгаан станцын хүчин чадлыг нэмэгдүүлж, эрчим хүчний хэрэглэгчээс үйлдвэрлэгч рүү шилжиж чадсан нь түүхэн үйл явдал болж чадсан юм аа.